Газрын дорго баялагаараа 5 дугаарт бичигдэж байгаа Монгол улсын ирээдүй нүүрс алт эрдэнэс биш юм. Байгалийн баялаг шавхагддаг жамтай. Ухаж, зарж, идээд дуусахад бидэнд юу үлдэх вэ? Хэрэгцээтэй бүхнээ гаднаас худалдаад авчихдаг байсан монголчууд баялагаа барахаараа хайчих вэ? Хүчирхэг орны хараат болж, эрх чөлөө үндэсний баялагаа угсан шороонд булахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Ийм ирээдүгээс биднийг аврах ганц боломж нь үйлдвэрлэл. Гэхдээ гинт үйлдвэрлэгч болоод бүгдийг нь бүтээх боломж чадвар бурханд л байдаг ба. Харин бидэнд байгаа боломж нь жижиг дунд үйлдвэрлэл. Том үйлдвэрлэгч болох үндэс суурь нь жижиг дунд үйлдвэрлэл юм. Ер нь бол бизнес дээр бичил гэж байгаа. Тийм ээ? 3-4хэн хүмүүс ингээ ажиллаулаад бизнес аваад бичил бизнес гэж байгаа. Жижиг бизнес гэж байгаа. 10 хэдтэй 50 хэдэн 20 хэдэн үнэ ажиллаулдаг. Дунд бизнес гэж байгаа. 50 хүний ажилладаг. Тэгээ том бизнес биш 2-300 хүмүүс ажилладаг. Эрдэнэт уурхай, эрдэнэтийн үйлдвэр гэсэн шүү дээ. Тэгэхээр бичлэл нь эхлээд ер нь дунд руугаа нөгөө жижиг үйлдвэрлэлөө явах одоо ирмэлцэлтэй байдаг. Жижиг бизнес нь болохоор дунд бизнес болж өсөж хөгжих тийм эсрэг ирмэлцэлтэй байдаг л да. Тэгээ яагаад энийг бид нар ингэж улс даяараа ингэж жижиг дунд бизнесийн хөгжүүлэх сангийн талаар ярьж байгаа нь гэхээр энэ эдийн засгийн хувьд хүн амынх нь 29.8 буюу нийт айлуудын 30% нь ядуу амьдарч байгаа манай нийгэмд бол хамгийн чухал ажил олгодог хэлбэр бол жижиг дунд бизнес юм байна. Өөрөөр хэлбэл 73 мянган аж ахуй нэгж одоо Монгол улсад байлаа гэхэд 80% нь энэ жижиг дундад орж байгаа. 80% нь болохоор яг л ажлын байрыг бэлтэж байгаа. Энэ 21 аймаг, 337 сум, 9 дүүргийн энэ газруудад бол бүгдээр бид нар бол ажил олгож байгаа. Тийм учраас бол ажил олголтын хувьд бол ядуурлыг бууруулах, өөрх төрлийн орлогыг нэмэгдүүлэх энэ дээр болохоор жижиг дунд үйлдвэрийн одоо энэ зээлийн хүртээмж, мэдээллийн хүртээмж сайн байвал тийм их эерэг үр дүнтэй ажиллагаа юм байна л та. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 60 мянга гаруй жижиг дунд үйлдвэрлэгчид том болохын төлөө цаг ямагт зүтгэсээр байна. Тэгвэл хийсэн гутлан өвөртөлж унтахаас наахнуур хөдөлмөрлөж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдэд зориулсан хууль эрх зүйн орчин ямар байна вэ? Аливаа зүйлээс өөр таатай орчинд оршиж гэмээр өсөж үржидэг нь хорвоогийн жам юм. Тэгвэл жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжих нөхцөлийг Монголын төр бодлогоороо бүрдүүлж өгөх учиртай. Гэвч бодит байдал үйлдвэрлэгчид таатай гэхээсээ илүүтэй тээртэй байгаа нь бодит үнэн юм. Жижиг дунд үйлдвэрлэх гээд байгаа, бүтээгдэхүүн хийх гээд байгаа зах зээл дээр одоо ямар нэг эргэлт үүсгэж одоо баялаг бүтээхэд байгаа хүмүүсээ дэмжинэхээс илүү авчрах бодлого илүү байгаа болоо гэж бол би өөр үйлдвэрлэгч хүний хувьд боддог. За одоо жишээ нь ярил л да зөрчлийн тухай хууль гэж. Энэ зөрчлийн тухай хууль бол маш олон зүйл дээр хаалтал хийж байна. Татвар дээр маш олон зүйл дээр одоо торгоно, зөрчлөөл гэнэ тий. Хувийн одоо аж ахуйн нэгж байгууллага байгуулчаад 14 хоногийн дотор татвар харьяа дүргийнхаа газар мэдэгддэг. Мэдэгдэхгүй бол одоо сая 500 төгрөгөөр торгодог гэсэн нэг юм би нэг ойлгохгүй байхгүй. Гэтэл одоо наад захын энтхэг Сингапур, Хонконг гэдэг орнууд болохоор зэрэг аж ахуйн нэгж байгууллага байгуулах зарим газар 15 минут, зарим газар 1 өдөр ямар ч бичиг баримт шаарддаггүй юм болчихсон байж байна. Тэгээд тэд нар бас яадаг вэ гэхээр зэрэг 18 сар 2 жил өдөр ямар ч татврын одоо бичиг баримт одоо шаарддаггүй. Та энэ хугацаанд бол одоо өөрийнхөө бизнесийн загвараа үйл ажиллагаа батлах, бойжуулах ийм хугацаа. Энэ хугацаанд дэр чинь бид нар ямар нэгэн байдлаар төрөөс татвар дарамт одоо үзүүлэхгүй. Тийм учраас та энэ өөрийнхөө хийж байгаа юм бол батал одоо бойжуул хөл дээр нь босго гэж дэмждэг. За Америк гэдэг орн байна. Гэтэл Америк гэдэг орн нь бол жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх газар гэдэг нь бол маш том бүтэц байж байдаг. Тэндэн хүртэл одоо энэ жижиг дунд үйлдвэрлэгч хүмүүсийг тендерт ороход нь тусалдаг. Одоо янз бүрийн сургалтын програмтай. Тэгээ буцалтгүй зээл тусламжийг бол маш сайн өгдөг. Ерөөс Америк эдийн засгийг жижиг дунд үйлдвэрлэгчдүүд маш тодорхой хэмжээний хувьд нь бол авч явж байгаа учраас тэрэн дээр бол маш одоо уян хатан бодлого баримталж байдаг. Яг одоо том моол худалдааны төвдөр бүтээгдэхүүн зарж байгаа хүмүүс болохоор зэрэг и баримт өгдөг. Гэтэл бид нар үндсэн түүхийд материалаа хаанаас авдаг гэхээр Нарантуул, Солонгос бас бүс барны давны газруудаас материалаа авдаг. Тэр хүмүүс ямар ч и баримт өгдөггүй. Тэгэхээр бид нар яаж яах вэ? Маш хэмжээний зардал гаргаад түүхийд материалаа аваад идэг. Гэтэл тэр нь ямар ч баримт нь батлагдахгүй учраас дахиад татврын торгуул. Эхний асуудал. Хууль эрх зүйн орчин. 5 дугаар зүйл жижиг дунд үйлдвэр эрхлэгч. 5.1. Жижиг дунд үйлдвэр эрхлэгч гэдэгт дараах шаардлагыг хангасан энэ хуулийн 6-гийн 6-д заасны дагуу бүртгүүлсэн аж ахуй нэгж иргэнийг ойлгоно.
5-1-1. Контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 199-с дээшгүй бөгөөд 1.5 тэрбум төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлого бүхий үйлдвэрлэл эрхэлдэг аж ахуйн нэгж иргэн. 5-1-2. Контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 149-с дээшгүй бөгөөд 1.5 тэрбум төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлого бүхий бөөний худалдаа эрхэлдэг аж ахуйн нэгж иргэн. 5-1-3. Контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 199-с дээшгүй бөгөөд 1.5 тэрбум төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлого бүхий жижиглэнгийн худалдаа эрхэлдэг аж ахуйн нэгж иргэн. 5-1-4. Контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 49-с дээшгүй бөгөөд 1 тэрбум төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлого бүхий үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгж иргэн. 5-1-5. Контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 19-с дээшгүй бөгөөд үйлдвэрлэл эрхэлдэг эсвэл контракт хөдөлмөрийн гэрээгээр ажиллагчдын тоон 9-с дээшгүй бөгөөд худалдаа үйлчилгээ эрхэлдэг 50-аас 250 сая төгрөг хүртэлх жилийн борлуулалтын орлого бүхий жижиг үйлдвэр эрхлэгч аж ахуйн нэгж иргэн. Энэ заалтанд 2016 оны 2 дугаар сарын 4-ний өдрийн хуулиар нэмэлтээр оруулсан. 5-2. Жижиг дунд үйлдвэр эрхлэгч аж ахуйн нэгж нь компани, хоршоо, нөхөрлөл гэсэн хэлбэртэй байх бөгөөд энэ хуулийн 5-1 заасан шаардлагыг хангалтгүй эсхийг тогтоохдоо тухайн хуулийн этгээдийн салбар, төлөөлөгчийн газар, хараат болон охин компани холбогдох үзүүлэлтийг оруулж тооцсон. 2007 онд батлагдж байсан хуулийг 11 жилийн турш ашиглаж байна. Тодруулах юм бол энэ хуулиар жижиг эсвэл дунд гэдгийг салгаж өгөөгүй юм. Ингэснээр хөл дээр зогсож байгаа дунд хэмжээний үйлдвэр дөнгөж үйл ажиллагаагаа эхэлж байгаа жижиг үйлдвэр ямар ч ялгаагүй 10% татвар төлдөг. Дөнгөж алхаж сурж байгаа хүүхдэд хүрхийн төдийд унчигдахыг жижиг үйлдвэртэй жишиж болно. Тэдэнд өчүүхэн саад бэрхшээл тулгархад хаалгаа барих эрсдэлтэй гэсэн үг юм. Мөн хөлд орж байгаа хүүхэд болон алхаад сурчсан хүүхдэд хандуулах анхаарал халамж ялгаатай байдаг шүү дээ. Тиймээс жижиг болон дунд үйлдвэртэй зориулсан өөр бодлого бидэнд хэрэгтэй. За ер нь бол ингээ бичлэг бизнес эхлэх юм бол одоо чи ийм хэмжээнд бид нар ажиллах юм байна тий. За жишээ нь одоо олгогдох зээлийн хэмжээ ч гэсэн бага юм байна гэдэг нэг юм шатлаасаа дараагийнхаа шатал руу арихын тулд одоо ямар одоо өргөжүүлэлттэй бизнесээ өргөжүүлэхийн сайжруулахын тэгжээж одоо компани засаглаа юм уу юмнуудаа сайжруулж дараагийн одоо шатны жижиг гэдэг одоо англи руу н орох юм бэ гэдэг ийм бас тэнд чинь бас нэг тийм өрсөлдөөний юм ялгаа заагийг бол гаргаж өгч байгаа гэсэн ялгаа байхгүй. Тэгэхгүй одоо бол эн чинь бичлэнж адилхан жижигэнж адилхан дунд нь адилхан одоо тэгтээ зээлийн хэмжээ нь бас янз бүр хүүн нэг төвшөнд энэ байгаа юмнуудыг бол бас ялгаа заагтай байх хэрэгтэй гэсэн гол концепцээс явж байна. Манай Монгол өөрөө хамтрахгүй тий одоо тэр хамтын үйл ажиллагаа явуулах тэрийг тэрлүүн чиглүүлэх төрийн бодлого байхгүй байгаа учраас бид нар яг бие биеэ даагаад нэг нэгээр жижигэн ингээд компанид яваад байхгүй хэрэг бид нар ингээд энэ хүчээ нэгтгээд хамтраад дээрээс нь төрөөс тэрийг зөвөр ингээд чиглүүлээ явдаг гэсэн бол манай Монгол хөгжил маш болцоод байхгүй. Гэтэл бол энэ төрийн бодлого ингээ байхгүй. За би одоо энэ дээр бас дүн шинжилгээгээд бас харлаа л да. Ингээ харж байхад бол ер нь бол бичил компаниуд бол хамаагүй хурдтай олон болж байна. Тооны хувьд шүү. Үйл ажиллагааны хувьд бол одоо эдийн засгт оруулж байгаа хувь нэмрийн хувьд бол юу биш. Тооны хувьд маш эрчимтэй. Хамаагүй илүү болж байна. Тэгээ энэ жижиг дунд нь болохоор тэднээс хамаагүй удаашралтай байгаа байхгүй. Тэгээд тэр ингээд тоонуудын ингээд тенденцээр нь харахаар энэ бол ингээд сүүлийн 20 жил үргэлжилсэн. Тэгэхээр юу харагдж байна гэхээр одоо пропорцууд нь баг хэврээд байгаад шүү дээ. Бишлийн эзлэх пропорц, жижигэн эзлэх пропорц, дундын эзлэх пропорц юу өөрчлөгдөхгүй байгаа байхгүй. Жижиг зөв зохистой яах ёстой. Дундуудын тоо нэмэгдээд явах ёстой. Тэр пропорц дотор хувь нь нэмэгдэх ёстой. Жижигүүд нь нэмэгдэх ёстой. Бичлүүд нь багасах ёстой. Гэтэл тийм бол ямар ч тийм тэндээ сүүлийн 5 жилийн статистикийг би бол хараад олж хараагүй л дээ. Тэгэхээр байрнаас орт асуудал. Ердөө ингээл бакпайдгаар байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу вэ гэхээр одоо би бол ингэж бодож байгаа. Ер нь бол Монгол маань өөрөө эдийн засгийн одоо нэг юм реформ хийх цаг болжээ.